Өглөөс ирээд сошиал руу ороход л нүд хальтрам аимшигтай зураг. Сэтгэл сэрдхийлгэм гарчиг угтдаг боллоо. Аллага хүчирхийллийн мэдээг цус шарах цогцсны бодит дүрслэлтэд нийтэлж аимшигт жигшмээр нүд хальтрам зүрх зогсоом гэх үгээр гарчхийг дөвийлгэн насны ангилалчгүй контентын ямарч анхааруулгагүйгээр сошиал орчинд чөлөөтэй тарааж байна. Үүнийг төрүүлж харсан нь бараг сонин хачин ярьж байгаа мэт нэгэндээ дамжуулж бид өөрсдөө ч анзааралгүй хүйтэн хүнлэг бос орчинд дассаарл. Харамсалтай нь өнөөдөр хэвлэн нийтлэх олон сувг мэдээллэхээсээ илүү айдсаар анхаарал татах хэлбэрчилж гисэн айдсыг үнд хүргэн хандалт авч дагагчаа өсгөх нь гол тактик нь болчихсон мэт. Гэхдээ үүнд хяналт тавьж шүүмжилж хариуцлага тооцдог бодит тогтолцоо алгаа. 2019 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 7,000 гаруй насанд хүрэхч 11,000 гаруй хүүхдийг хамруулан хийсэн судалгаагаар хүчирхийлэл агуулсан аимшигт дүрслэлтэй мэдээллийг давтамжтай үзэх нь хоёр дахь сэтгэл зүйн гэмтэл, түгшүүр, гутрал үүсгэж хүүхдэд нойрны хямрал, түрэмгий зан, сэтгэл зүйн гэмтэлтэд үүсэх нөлөө үзүүлдгийг тогтоосон. Өөрөөр хэлбэл тухайн мэдээллийг үзэж буй хүн өөрөө хохирогч биш байсан ч тарих үүнийг бодит аюул гэж хүлээж авдаг. Манайд хэвлэл мэдээллийн, хүүхдийн эрхийн, зөрчлийн тухай хуулиудад хүүхдэд сэтгэл зүйн хор нөлөө учруулах агуулга түгээхийг хориглосон заалт бий. Гэвч эдгээр нь цаасан дээр сайхан сонсогдогч хэрэгжих тодорхой механизмгүй. Унтаа заалтууд болж хувирсан. Үүний улмаас сошиал орчинд тархаж байгаа аимшигт дүрслэлтэй, утармаар гарчигтай айдас зардаг мэдээллийг бодитоор хянах тогтолцоо алга. Асуудлын нэг гол шалтгаан нь хуйлд аимшигт хүчирхийлэлтэй сэтгэл зүйн хор нөлөөтэй контент гэх ойлголтуудыг наривчлан тодорхойлоогүйд оршино. Юуг зөрчил гэж үзэх нь тодорхойгүй тул сус, айдас, хүчирхийллийг ил тод дүрсэлсэн мэдээлэл ёс зүйн асуудал мэтэр үлдэж хуулийн хариуцлага яригддаггүй. Нөгөө талдаа хяналт яагаад хэрэгжихгүй байна вэ гэвэл манайд сошиал орчныг хянах нэг цэгийн хариуцлагатай байгууллага байхгүй. Тэр нь платформын асуудал гэж зайлсхийж, платформуд нь контент бүтээгчийн хариуцлага гэж булзааруулна. Ингэснээр хяналт хоосон орон зайд гацаж, харин хор хохирол нь бидэн дээр, ялангуяа хүүхдүүд дээр бууж байна. Дэлхийд энэ асуудлыг ёс зүй гэдэг нэрийн цаана орхихгүй тодорхой механизм болгож шийдсэн жишээ олон бий. Харин манайд хууль нь унтаа, хариуцлага нь эзэнгүй хэвээр. Ингэж бид мэдээлэл үзэж байгаа мэт атлаа. Үнэндээ сэтгэл зүйн гэмтлийг нийгэмд дамжуулан түгээсээр л байна. Шийдэл нь тодорхой. Хор нөлөөтэй контентын ойлголтыг хууль журмаар наривчлан тогтоох. Мэдээ, пост бүрт насны ангилал, контентын анхааруулгыг заавал тавиулах. Платформ, нийтлэгчид дээр хүүхэд хамгаалах үүргийг албажуулж, торгуйл, хариуцлагын шатлалтай болгох. Мөн иргэдийн гомдлыг хүлээн авч, шуурхай шийдвэрлэдэг бодит хяналтын систем бий болгох хэрэгтэй. Стэгвэс бид өдөр бүр аимшигт гарчиг, хүчирхийллийн бодит дүрслэл харсаар өөрсдөө ч анзааралгүй айдас үйлдвэрлэдэг хэрэглэгч болж хувирсаар л байна.